байна. Одоо энд Америк нэгдсэн улсад за нэгэн зүйтэй байгаа Сан Франциско одоо баруун хэрэг монголчууд энд бас нэлээд олноор төвлөрлөд төвлөр амьдарч байгаа. За энэ Япон улсад Осака хотод нэг гэж байгаа юм байна. Зүгээр Япон улсын нөхцөл байдал бол тодорхой байгаа шүү дээ. Зам тээвэр бол одоо асар их өндөр өгдсөн. Осака, Токио хоёрын хооронд бол одоо манайх шиг олон цаг машины гацаанд суугаад байхгүй, Шинкансен суугаад ерөөсөө маш богино хугацаанд орчих юм бололцоо одоо. Тэгэхээр коммуникаци нь өндөр өгдсөн үед ялангуяа тэр тусмаа Японд одоо бид нар ингэж өрөнгө зардал гаргаж ийм консулын газар нэг шаардлага байна уу? За тэгэл гурван консулын газар нээж байгаа юм байна. Тэгэд гурван ерөнхий консул томлох байх, өшөө олон бас ажлын консул томлох байх. Тэгэхээр энэ улс томилгоо ямар яаж явах вэ? Улс төрийн томилгоо явах уу? Айна эсвэл одоо хүмүүст албан тушаал бэлдэж өгч ирнэ үү? Ер нь бол энэ томилгооны босго ямар байх юм бэ? За. За, сайн хариулъя. Сайн тушаал. За. Осака, Хонконг болвол манай ерхий консулын газар нэг ажиллах цаашгүй шаардлагатай ийм газар гэж үзэж байгаа маа. Ийм ч учраас байнгын ороогоор хоёр удаа хэлцээ дэмжсэн. За, Япон ер нь Осакад бол Монголын элчин сайдын яамны санаачлагаар 2006 онд эдийн засгийн үйл ажиллагааны төвчөө гэж байгуулсан. Кансай бол дэлхийн эдийн засагт, Кансай можуул дэлхийн эдийн засагт эхний 20 дотор багтдаг дангаараа улсуудтай байрлуулхад юм эдийн засгийн томоохон төв, үйлдвэрлэл, банк санхүү үйлчлэгийн гол эдийн засгийн нэг муж байгаа. Тийм учраас тэнд бас нэг манай 2000 иргэн сурч ажиллаж амьдарч байна. Байнгын үйлчлэгээ байхгүй бол тэнд одоо гэрлэлтэй гэрлэлтийнч байд юм уу, паспорт авахч байд юм уу? Энэ 2000 иргэний үйлчлэгийг үзүүлэхэд хурдан гал дээр дахиж очиод тэр болгоо үйлчлэгийг үзүүлээд байх болцоо бол мэдээч хэдийгээ зам харилцаа өгсөн ч гэсэн хэцүү. За сүүлийн үед болсон байгалийн гамшиг улмаас Японы өмнөд бүс нутг руу шилжих хөдөлгөөн бас нэлээ нэмэгдэж байна. Монгол иргэдийн тоо ч гэсэн Осакад нэлээ нэмэгдэж байгаа. Тийм учраас энд бол эдийн засгийг дэмжих үйл ажиллагааныхаа төвчөөний байрыг тэр харьцангуй хөнгөлтэй нөхцлөөр түрээсэлж байгаа. Тэр нөхцлөөр түрээсэлээд ажиллахад нэг хүндрэл гарахгүй шийдвэрлэх боломжтой гэж манай элчин сайдын яам удаж байгаа. За ерөнхий консулын газар бол хоёр дипломат ажилтнтай байна гэж үзэж байна. Энэ ер нь ерөнхий консулын газрын ерөнхий консулын томилгоо бол төрийн албаны тухай хуулиараа засгийн газрын хуралдаанаар оруулж шийдвэрлэдэг, тэр журмаараа шийдвэрлэгдэнэ. За Гонконгийн хувьд бол ер нь энэ хоёр Гонконг, Макаод манай 4-5 мянган иргэн зорчиж байна. За энэ дотроо сүүлийн үед хар тамхи хүний 8-ны иргэн золиос болох хандлага ихээхэн бас нэмэгдэж байна. Олон улсын шилжилт сууршлын байгууллагаас хийсэн судалгаанаас үзэхэд Макао 17-25 насны, Гонконг 27-38 насны 400 орчим монгол эмэгтэйчүүд хууль усаар амьдарч хууль ёсны бус одоо бизнест өртөгдөж бас хүний 8-ны золиос болж байж болчих юмаа гэсэн юм судалгаа хийгдсэн байдаг. За 2003-09 онд нийт 99 иргэнийг хүний 8-ны золиос болсон 99 иргэнийг монгол улсад авчир харгамжаа авсан байна. Нөгөө талаас Гонконгод бол хөрөнгийн дэлхийн санхүүгийн бас нэлээд томоохон төв Гонконгод ерхий консулын газрын нээж ажиллах хоёр дахь гол чиглэл нь эдийн засгийн хөрөнгө оруулалтын худалдааны хаалцаа хөгжүүлэх чиглэлдэн Мяат компаниас Гонконг руу шууд нислэг үйлдэж эхэлсэн. Иргэдийн харилцан зорчих урсгал нэлээ нэмэгдэх юм магадлалтай байна гэж Мяат компани үзэж байгаа юм байлээ. Энэ бүх үндслүүдийн харилцаа үзэж Мако юу Гонконг, Осака хотуудад иргэ консулын газар нэх саналыг сүүлийн 3 жилийн хугацаанд судалж өнөөдөр ирсэн байдлаар
шийдвүлэхээр одоо бас улсын хурлд оруулж ирж байна. Баярлалаа.